Хүн 9 өргөө төслөөрөө оршин суугчдынхаа 5 дахь нэлээд хангасан хотхоныхоо зохион байгуулалтанд маш их анхаарч ажиллаж байгаа. А мөн залуу гэр бүлүүддээ зориулсан төлбөрийн уян хатан нөхцөлийг бий болгосон. А бид бүхэн өнөөдөр төлбөр дээрээ одоо компани хүүгүй хувь зээл, а мөн бартерын нөхцөл гэсэн зүйлүүдийг оруулсан байгаа. А мөн одоо 9 өргөө төслөө одоо цаг хугацаанд нь чанартай стандартын дагуу бүх зүйлийг хийн товлсон хугацаанд та бүхэндээ 9 өргөө төслөө шат тараатайгаар амжилттайгаар хэрэгжүүлэн ашиглалтанд оруулахыг хичээн ажиллаж байна. За, сайн байцгаана уу? Би манай ПУК-ийн инженер Энхтулга байна. Манай 9 өргөө төслийн маань эхний ээлжийн 3 блокийн барилга хүсрэлтийн ажил 2023 оны 5 сарын 1-ээс эхлэн өнөөдрийг хүртэл хуваарийн дагуу аюулгүй байдал, чанар, хурдыг эрхэмлэн барилгын норм дүрэм стандартын дагуу барилга хүсрэлтийн ажил явагдаж байна. Одоогор На блокийн маань барилга хүсрэлтийн ажил 100% дууссан байгаа. Б блокийн маань барилга үхсрэлтийн ажил 70% явцтай байна.